За манай хилцээ подкаст эхэлж байна. Өнөөдөр манай зочноор Хөх хотын уламжлалт хангах ухааны их сургууль хэлбэрлэгчсэн Эмж уран хүүхдийн ээж Наран Засралтмаар орж байна. Сайн байцгаана уу эрхэм хүндэт сонсогчдоо. Та бүхэн манай гэргийн хүлэгч эцэгтэн подкастыг сонсож байна. Манай подкаст та бүхэн аз жаргалтай амьдрах түлхүүр болсон зөвлөмж, зөвлөгөө, мэдээлэл, сонирхолтой сэдв, санаа бодол, туршлага хүргэх болно. Ингээ та бүхэн бид бүхэнтэй байгаад баярлалаа. Гэр бүлийн хүлэгч эцэгтэн подкасттай хамтдаа аз жаргал руу тэмүүлцгээе. За, сайн уу? За, сайн уу? Энэ өдөр минь төргийа. За, баярлалаа. За, ингээд гэрээ эзэгтэй болоод ээж болоод 10 жил болж байгаа тий. Тийм, бараг 10 жил болох гэж байна. Яа. За, тэгээд энэ ээж болоод гэрээ эзэгтэй ажлыг хийхэд ямар бэрхшээлүүд гарсуу, хэрхэн давж байсан гэдэг гэрээ эзэгтэй талаар яриач, хуваалцаач бидэнтэй. За. За, хамгийн дөрөнд болохоор би нөгөө яг хүүхдүүдээ ерөөс хөлөвлөж гаргаагүй. Тэгээд нэмэт хэдэлч өрөмжлөл, тэгээд одоо яалтчгүй гаргаал 5 жил дотор 3 хүүхд гаргацсан. Хооронд айгүй насны хувьд ойрхон. Тэгэхээр сүүлд нь ингээд бодож хахад одоо яг санхүүгийн талаас ач, тэр өөрийнхөө эрүүл мэндийн талаас ч, тэр хүүхдийнхээ эрүүл мэндийн бодсон ч, тэр ажилла бодсон ч, тэр ер нь аль аль талаасаа бодсон ч гэсэн гэр бүл төлөвлөлт айгүй чухал юм байлээ. Манайхан болохоор ингээд явж байгаа дийлэнх хин ингээд таарал хоорондоо танилцаал, тэгээд утгуу ажилтч ирэмжлэл, тэгээд араараас нь гаргацдаг байх чинь. Ер нь бол болж өгвөл төлөвлөөд гаргах юм бол их надад зүгээр санагдсан. Дундаа хамгийн яд ч хамгийн багтаа 3 насны зүрхтэй байвал одоо наанд жил хэтэрхий ойрхон хүүхдүүдтэй байхаар ээж өөрөө одоо их ядарна, бие нүвчлэн, хүүхдүүд нь нүвчлэн, эхний хүүхд гайгүй, тэгээд хойшоо гарч байгаа хүүхдүүд өвчлөх магадлал өндөртэй болчихно. Суур өвчлөлтэй хүүхдүүд гарч ирэх магадлалтай болчихно. Хэрвээ суур өвчтэй хүүхд гараад ирэх юм бол тэгээд санхүүгийн асуудал аяг хүндрэлтэй болно. Ажил хийх боломжгүй, ойр ойр хаяг хүүхд нэмлэг твтэн. Тэгээд суур өвчтэй хүүхдүүд чинь одоо том болоод эрүүл мэндийн хувьд ч гэсэн ямар асуудалтай болох нь ойлгомжтой. Тэгэхээр миний хувьд бол төлөвлөгөөтэй амьдрах ёстой байжээ гэж одоо харамсдээ. А дараагийн нэг ойлгосон юм нь болохоор зоригтой амьдрамаар санагдсан. Яг анхнаасаа ерөнхийдөө ингээд хідэн нас орчимдоо одоо хүмүүс суугаад ерөнхийдөө ямар шоу ажил хийх үү, цаашдаа юуны төлөө зорж амьдрах уу, тодорхой юм зөр өөргөө ингээд одоо нэг 13, 4 настайхаас эхэлээд шиг гэдэг юм ингээд хайгаад тэгээд зорилгоо нэг тодорхой болгочоод амьдрах юм бол одоо нөхөртөөгөө ойлголцоход, өөр хүмүүстэй өсгөж хүмүүлжүүлэхэд юуны төлөө яг энийг би яах гэж хийж байгаа вэ гэдэг ядчил хүүхдээ арга гэртээ суухад уйдахгүй, өөрийгөө хөгжүүлээстэй, байнгын нэг хувийн үнийг хөгжүүлээстэй ингээм иймэрхүү байдалтай амьдрах байжээ гэж. Тэгээ одоо би ерөнхийдөө ууг иймэрхүү талаараа их боддог байсан мөртлөө одоо бүр яг нарийн нэлээ ингээд тийм нарийн детальны юмуудыг сайн гаргаагүй аягүй тийм ерөнхийлсэн байдалтай явсан юм лээ. Тэг ингээд удаа явчихар мөн цаг их алдсан байлээ одоо сүүлийн бодотохоор. Гэртээ хүүхдээ араас сууж явах хугацаа, тэгэл ажиллаа яж чахтаа ч гэсэндээ ингээд одоо шил хүүхэд ажил хоёрыг зохицуулах боломжтой юм жишээлбэл зохицуулж чадахгүй зөвхөн нэг юмдаа төвлөрөх ч гэдэм юм уу гихмишлэнгээр ингээд ер нь ал тийм сүүлд ингээд харагдахтай ямар нэг асуудал бол нэлээд гарсан байсан. А нөгөөх нь болохоор тэнцвэртэй байдлаас их чухал юм гэж ойлгосон. Хит их хүүхдтэй анхаарал хандуулгаа ш. А хит ажил ажил гээд явах юм ш. Найс нөхдөг уулзах үедээ уулзчдаг. Ажлаа ихтэй яг тэр хийж байгаа үедээ маш сайн үр дүндээ хийчдэг. А нөхдөгөө гар цугаалгах цагтаа цугаалчдаг. Хүүхдүүдээ баг гээд гарч чадахгүй хүү амьднаар харуулж чадахгүй ингээд гэртээ орондоо дэлгөө зүрх хүүхдүүдээ ядсныг удаа ингээд ээж аамаа тэр ажил өгөөл хүү амьтанд харуул гарч чаддаг. Ингээд нэг амьдралаас баяр баясгалан мэддэрч амьдрах бол хит нэг талыг бариад ингээд амьдрахаар бас дэм юм байна гэж. Ерөнхийдөө нэг иймэрхүү гурмыг ойлгосон гэх юм. За, ээжүүдэд тулгардаг бас нэг асуудал бол хүүхдээ хэн нэгнэр харуулад ажлаа төв болох уу? Эсвэл ажлаа хоошин тавиад
хүүхдүүдээ өөрөө харц суух уу гэдэг асуудал гардаг. За энийг чи яаж шийдэж байв? Би болохоор томьёо гаргачаад тэгээ хоёр дахь хүүхд маань ой 8 сартад нь гарсан. Тэгээд 2 сар дөнгөж болж байгаа тул би ер нь яг юм хийж эхэлсэн. Гэр одоо онлайн орчинд юм бараа бүтээгт хүм борлуулаад хүүхдийн чиглэл юмнууд барана. Тэгээд шууд урагшаа яваал бараа мараа авал. За тэрнээс эхлээл ер нь өдөржингөө нөгөө онлайн орчинд ажиллах гэдэг чинь барааг нь ха зургийг авна оруулах хүмүүс тайруулна гэл ингээл тухайн үедээ яг ажиллаегээд нөгөө манай нөхөр ганц хүнээ яг тэр үед чи манай нөхөр болохоор яг нөгөө одоо хүний дор цалин аваад ажилладаг гэсэн ажиллаа ингээ өгөөд яг өөрөө хуваараа бизнес эрхлэх гэдэг тэр нь яг бүтлгүүдсэн. Ерөөхдөө санхүү үед айгүй тийм юуттай боломжгүй байсан. Тэгээ яг тэр үед нь би өөрөө нэг хоёр ойрхон төрцөн. Тэгээ яалч хүнөө санхүүгийн шаардлага айгүй өндөр байсан учраас одоо яг болом хамгийн одоо нэг мөнгө олох боломжтой эхний одоо аргаа хэрэгжилж урагшаа авч ингээд мөнгө төргөн хүн амтаас төргөн хүр авч байгаа. Тэгээд нэг тиймэрхүү дэлгүүр нэлгүүр ажиллаж эхлүүлсэн. Тэгтээ тэгэд нөгөө ажиллаж эхлүүлэхээр нөгөө яг мөнгөнд нэг хэсэг бүр одоо улаарцсан гэх юм уу. Тэгээ нөгөө улаарцсан нөгөө өөрөө би нялх биетэй, нялх хүүхдтэй ахиад цаана ахиад нэг тийм ой 8 сарт хүүхдтэй гэдгийг бүр марцсан нэг хэсэг чинь бүр. Тэгээд маань хүч нөгөө хүргэлдэе ингээд өглөө гараад бүр орой ярина. Өглөө 8 9 гэж гараад орой баг 1 2 гэж орчихдаг. Дунд нь өдөр нь гадуур нь хоол идэж чинь тэгэл би чи 2 хүүхдтэй баг гадаач гарахгүй нөгөө өдөржингөө нөгөө интернетээр ажиллая гэл ингээд. Тэгээ баг жил баг 2 жил гэж явсан байгаа маа. Тэгээ сүултээ гинт тухаараад үгүй энэ юурээсөө дээрэс нь манай хүүхдүүд ингээ ойрхон ойрхон өвддөг юм суур өвчтэй хүүхд төрсөн байж байгаа. Тэгээ ойрхон төрч би өөр амар ядарсан байж байгаа. Тэгээд яг нөгөө санхүүгийнхаа үүднээс ингээ бас шаардлагаар ингээ хитрхиих байлаад байна. Яг нөгөө тэнцвэр баланс энэ байхгүй л эргээд буцаад ингээ асуудал үүсгээд байна гэдэг нь яг мэдэгдэж байгаа аахгүй яалтчихгүй. Нөгөө хүүхдүүд нөгөө хоёр хүүхд маань айгүй уйлаа, бүр илүү өвчин ороогоол орондоо шигээл, бүр өвөнд орохгүй айгүй зүрүүд болоод манай том амчин тэгээл хил мэл сайн орох ингээл нөгөө харьцахгүй өдөржингөө дөрөвтэй чи харьцахгүй ахар чи тэгэнгүүт нь хүүхэд тасрагчтай болж эхлэхгүй юм. Тэгээ хүүхэд тасрагч аваад мөнгө төргийн нөгөө тэгээд тэгжэл дахиад жирэмсэн болчихдог байхгүй. Тэгээд жирэмсэлчлээ заодтай гарахаас өөр арга болчихлоо. За ингээ ойрхон ахаа гуравтхан гараад ич. Тэгээл нөгөө хүүхэд тасрагч ихчтэй хамаг юмаа даатгаад тэгэл ажилдаа орсон. Тэгээд ер нь бол би тгийж бодсон. Одоо би ингээд бас харамсдаг. Ер нь яг 0-аас 2 нас хүртэл нь хүүхдийг яг өөр харах хэрэгтэй байна. Тэгээ анхнаасаа гэр бүлээ сайн төлөвлөөд хүүхдийг 2, 3 нас хүртэл дүүтэй болгомааргүй байна. Яг зөвхөн тэр хүүхдэд анхаарал хандуулах юм. Яг тэгэхээр хүүхдийн хамгийн чухал тэр дан суртахууны одоо яг суур боловсрох үе нь яг 0-аас 3 настай. Одоо би ингээд хүүхдүүдээр харж яхад тэгээ өөрөө уншиж судалж байгаа зүйлээс харахад 0-аас 3 насны хүүхдийн тогтсон энэ одоо хамгийн гол нь зан нь шүү дээ зан характер өөрчлөгддөг юм байна хашаага яг суур зан характер яг тэр нэгэ тогтцоод тэрнээс хойш бол баг өөрчлөгддөг юм гээл тэ манай гурван хүүхдээр яг хилт мэдгэж байгаа байхгүй манай хамгийн том ерөнхийдөө жоо хил ярэндаа муу одоо өөрийгөө илэрхийлэх чадвар айгүй муу а дундх нь арай гайгүй гэхдээ бас тийм сайн биш а манай баг болохоор би яг өөрөө нэг настахаас нь эхлээл яг нэг хүүхд тасарчаа болоод яг өөрөө ингээд 3 4 нас хүртэл яг өөрөө бичилж харангуут хэл ярианы үйлс чинь бүр шал өөрөө илэрхийлэх чадамж өөртөө ихтэй байдал бүр шал өөр болж байгаа. Тэгээ ер нь бол 0-аас 2 3 нас хүртэл хүүхдээ өөрөө хармаар юм байна. Аа тэгээд ажил хийлээ гэж бодоход яг хүүхд тасарчтай ажиллаа хийж болно. Хийсэн чи олон цагаар ажилламаргүй юм байна. Аа тэгээд дараа нь хүүхдээ жоохон том болохоор цэцэрлэгт нь өгчөөд аа тэр өдөр өнжилх мөнжилхт нь өгдөг юм уу. Тэгээ хайр нь бол ажиж болно. Гэтэ ер нь нэмэгтэй хүн айл гэрийн эсгэлтэй үр хүүхдээ өсөж хүмүүлж байгаа яг суур юм хүмүүс юм. Олон цагаар ажиллаж тэгж гэр орно хаях үр хүүхдээ хаях ер нь дэмий юм байлээ. Аа тэгээ өдөрт олдож байгаа цагаа өөрөө хувийн цохон байгальтай зүү хийгээд өөртөө цаг гаргаад тэр цаг дээр харин өөрийгөө хөгжүүлэх өөрийнхөө сонирхож байгаа зүйлээ хийх. Тийм байвал одоо яг энэ бол яг миний баланс юм байна гэж би ойлгосон. А хит ажил руугаа төвлөрөө явчихаар нэг хэсэг би үнэхээр орлогсон олоод дэлгүүр мүлгүр маань өргөжөөлсө гой байсан ч гэсэн эргээд яг миний нөгөө талд миний яг нөгөө тал хаягдаадсан баг. Хүүхдүүд маань хаягдаад
Тэгэл ээж аав нь орой ингээл өглөө 8 гэж гараад орой 10-аас нааш гэртээ харахгүй. Тэгэл оронгуудтай амар ядарсан юм хэдэртэй юм ярих зүг бушуухан унтахын төвс. Тэгэл цаашаа гэгээл төвгшөө бол орж ирмүүтэ зүгээр бушуухан шиг хэвтэл унтахын төвс. Тэнгүүд эднэр чинь нөгөө дөнгөж ороод ирэнгүүтлээ ээж ээжээ гэл тал талаас ингээл тэгэл тэгэл би чинь таахгүй нэг хэсэг чинь нэг 2 жил шахуу тэгж явсан. Нөгөө ажил гэхээр. Ингээ улаалчхаар бүр нэг ёсондоо мартчихдээ юм биш үү хүүхдүүдээ баг тий улаарх ер нь дэмий юм байлээ ингээд аюулсаа өөргөө контролчих нааш нь татахгүй бол нэг улаарчхаар тий бүр ядчих би ч өөр яг нэг юм хийхээр бүр амар улаардаг юм баггүй яг нэг юм хийгээд эхлэх юм бол тэрний хард гарна л дээ яс зүтгэдчихдэг тэгээд зан ч нөлөөлсөн тухайн санхүүгийн байдал ч нөлөөлсөн тэгээд нөгөө нэг юм ингээд эхлүүлчихээр хэвээр бүр ингээд нэг бүр яг нөгөө тхнийхээ араас тавихгүй гэл ингээд зуурал зүтгэчих юм чинь тэгээд дэмий юм байлээ. Одоо ажил гэрээ яаж зохицуулж байна? Одоо болохоор миний ажил бол яг ерөнхийдөө 100% онлайн дээр суурилж байгаа. Тэгээд гадуур гарч хүнтэй уулзах ажлууд гарна. Тэр үед нь нөхөртөө ярилцаад цагаа тохироод гараад уулзчихна. Эсвэл иммед нь хаяа харуулчихна. Аа сургууль цэцэрлэг орж ирэх үед юун дээр одоо ч нэг карантинтай болохоор гарч орч утга. Тэрээс яг сургууль яж хат нь бол хоёр томыг нь өдөр үнжүүлэх юм уу? Эсвэл төлбөртэй нэг ганц нэг удаа хүнд мөнгө нөгөөд таньж мэддэг оюутан ч юм уу эсвэл хамаатан сайдын хүн амт мөнгө төргөр нь өгөх нь өгөөд заримдаа гуйхын гуйхаа дараглаад ингээ харуулчихдаг. Ажил бол ерөнхийдөө гэрээс интернетэр хийчихнэ. Эдгээр нөгөө цэцэрлэг сургуультай явчихаар гэртээ суугаад шууд гэрээсээ компьютер дээр бүх юмудаа хийчихнэ. Аа яг эдгээр байгаа үед болохоор өглөө оройны цаг дээр өөрөө юм хийдэг байхгүй. Тгий зөвцүүлж. За тэгвэл хүүхдүүдтэй одоо хэрхэн цаг гаргаж байна? Одоо хамгийн гол нь цаг гаргана гэдэг нь яг тус тусад нь гарах ёстой юм гэдэг ойлголт байна. Тэрс дунд нь нэг биш. Тэгээд цаг гаргана гэдэг нь яг тэр хүүхдээ ингээ хамт тэр хүүхдийн хийх дуртай зүйлийг нь хамт хийнгээ. Одоо шил манай ахын болохоор аюу тийм балетийн тасгал хийх, балет нэг аюу дуртай, балетийн сургалтанд явдаг. Тэгээд өөрө тэрийг надтай хамт хийх аюу дуртай, намайг тасгал хий, хамт тоглоё. Эсвэл ингэ манай охин гэдэг нь намайг оролт хайгууд дуртай. Миний нүрийг бодох, миний үсцгийг ингэ гоё гоёор боох. Эсвэл надад массаж хийх, өгч гэдэг юм. Ингээд намайг ингэ тийш ноолч тоглох дуртай. Аа нөгөө том нь болохоор ном уншуулах хайгууд дуртай. Хамгийн том энд нь. Аа бага нь болохоор ингэ хамт ингэ тийм одоо баруун тархины үйлчлүүлч гэдэг юм уу? Тийм хүнийг тийм сургалтын материал дээр хамт суугаад нөгөө чи хийгээд би хамт тэринд хийлцээ. Тэгээ гоё юм ундаг байна гэж хийх. Тэгэхэд айгууд дуртай. Тэгэхээр чинь яг ийм өөр сонирхолтой хөвгүүд багт чинь дунд нь яг нэг юм хийхэд юусе болохгүй. Тэгэхээр өглөө одоо яг одоо л карантины нөхцөлд яг яаж зохицуулж гэнэ вэхээр өглөө өөр тарих сэргийг байгаа дээр яг тэр уншиж судалж хийх ёстой хичээл номууд нь хийлгээд яг нэг нэгээр нь яг нэг нэг цагаар нь хуваад тэгээ өдрийн хоол нэжвлээ. А үдээс хойш харин тэр тоглож наадах гадаа гарахын заавал гаргана агаарт гарчихчаа. Тэгээ орж ирээд оттост чиг нэг нэгээр нь тэр тоглож наадах янз бүрийн үдэ хийлээ. Оройн ололлоо, оройн хоол ээж унтлаа. Оройн хоол ээжлээ, шүд дам нугаад 8 цагийн сундлахын цагийг шилжлээ. За ингээ ерөөхдөө 9 гэхэд тэр онд ороод 9:30-д гоцсон байна. Тэгээд миний цаг эхэлнэ. А тэр би тус тусад нь цаг гаргаж хийх дуртай юмнуудыг хамт хийдэг гоё юм тий. Тий. За ингээ хийгээд ирэхээр хүүхдүүдэд ямар өөрчлөлт гарч ий? А айгүй юмд айгүй тийм санаачлахтай бүтээлч итгэхтэй болно. А тэгээд айгүй өөртөө итгэлтэй болно. Өөргөө илэрхийлэх чадвар сайжирж байгаа. Тэгээд сурлагын явц ч гэсэндээ сайжирж байгаа. Багш нар ч гэсэн ээж аавах нь одоо оролцоо сайжиж байгаа мэдгийг мэд хэлж байгаа. Тэгэл ер нь ингээл айгүй тийм дуу шуутай өөртөө итгэлтэй инээж ханаасан тийм байдалтай болж хэлж байгаа нэг ээж аав нь байхгүй ингээл нэг айлын аягтмал үрчиг болчихж байгаа байхгүй эдгэр чинь. Тэгээ хамгийн гол нь чи хүүхдээ хөгжүүлж байгаа байхгүй нэг хөгжүүлэх тийм цаг гаргаад байна гэдэг чинь. Тэгээ тэр цаг дээр чи хамт байх цаг дээрээ заримдаа хэл зааж өгнө. Үлгэр уншиж өгнө олон юм хийнэ. Тэгээ өөр хон хүснэр хүүхдээ хөгжүүлэх цаг гэсэн юм да. За тэгвэл чиний нуруун дээр байсан том ачаа болж байсан санхүүгийн хариуцлагыг одоо хинэн үүрч байгаа вэ?
За яг нэгдүгээр тэр чинь нөгөө бас санхүү гэдэг утгаараа нөгөө санхудаа л ач холбогдол өгөл тэрний одоо очиж санхүүгийнхаа хариуцлагыг хөрлөгөө шийдчихлээ. А за. Тэгээ ямар вэ? Яг тий, яг нэг хэсэг нөгөө яг манай нөхөр яг мөнгө барихгүй мөртлөө яг мөнгө олох ажиллагаанд тусалдаг байсан. Тэгээ явандаа өөрөө бас мөнгө олж эхлээд а тустай ахад нэг компани байгуулад мөнгө олж эхэлсэн ч гэсэндэ ерөөхдөө гэр орны санхүү манхүү ингээл жижиг шааж мөнгө төрний асуудал бүгд л миний толгой дээр явддаг байж гад. Тэгээ би шууд одоо ерөөхдөө өөргөө үйлчлүүдээ өөр хаан хийдэг юмудаа жоохон хоошоо татаал. Тэгээл одоо гэртээ би ингээл хүүхдүүдтэй яг анхаарал хандуулах хэрэгтэй гэдэг бамбайг урталтаа тавьж байгаа л. Тэгээ баг багаар шилжүүлсэн. Одоо манай хүн ерөөдөө бүх юмаа хариуцсан явж байгаа. Хариуцлага нь өөрөө очсон. Тэгэхээр би чинь нэг сайхан сулраа авчиじゃа. Аа тэгээд яг юу хийхээ яг ингээд нөгөө цаашдын зорилгыг бүр яг эцэлэн сайн тодорхойлоогүй байсан учраас ингээд янз янз юм хийж аюултай цаг алдаад байсан. Одоо болохоор яг нөгөө юу хийх нь тодорхой учраас хин одоо шил надтай хүн уулзъя гэл 4 5 хүн санал тавилаа гэж бодоход би яг юу их чам мэдчихэе учраас би хинтэй уулзгаа мэднэ. А тэрнээс би мэдхгүй урд нь мэдхгүй байсан бол тавуулантай нь уулзаад би шил 5 өдөр тавуулантай нь уулзаад хайран 3 өдөр 2 хүн л надад хэрэгтэйсэн бол би 3 шал хэрэггүй хүнтэй уулзаад цагаа гаргацдаг бүх өдөр чингөө цагаа барал нэг хүнтэй дор хаяж чи ирж очино уулзна гэл ингээл 4 цаг болно шүү дээ хамгийн багтаа. Тэгэхээр шал дэм ингээл нийтдээ одоо шил 12 цагийг ямар ч хэрэг үүр бүтээлгүй зарцуулаад зүгээр одоо ингээл нэг сайхан ууж суугаал ингээл яриалт ингээл иймэрхүү байдлаар өнгөрөх байсан бол одоо яг хэрэгтэй өөр хаан тэр бодож байгаа зорилгынхон төлөө одоо шаардлагатай хүмүүстэйг уулзаад ярих юм аа яриад тэгэд маш товч тодорхой ярьц сурсан нь одоо бас давхар. За тэгэхээр таны гэр бүлийн хувьд санхүүгийн хариуцлага бол нөхөр, ар гэрийн хариуцлага бол чи гэд ингээ хуваагаад авцсан байна гэсэн үг үү? Гэхдээ бас яг 100% бол биш. Одоо яг хүүхэд хүмүүжүүлэх ажил гэдэг чинь яг 100%-ийн ажил бас биш аахгүй юу? Одоо нөхрийн оролцоо аягүй чухал. Ер нь бол тэгэхээр яг хүүхэд хүмүүжүүлэх ажлыг бол 50-50% аваа явьж байгаа. Гэр орны ажлыг ч гэсэндээ 50-50% аваа явьж байгаа. Яа тэгэхээр би яг 100% ямар ч ажил хийхгүй гэхдээ яг дан хүүхдээ харж байгаа бол бас хамаа алга. Гэхдээ ер нь яг 100% гэрийн ажлаа хийгээл хүүхдээ хараа гэртээ байгаа ч гэсэндээ ер нь тэр болгоны 100% өөрөө бас авч яваад надад бол дэмий санагдаа. Тодорхой хэмжээг нь 30-40% гэсэн хөвгөртөө өөрүүлэх. Аа би өөрөө бат давхар хажуугаар нэ ажлыг өөрөөхөн сонирхолтой маяг хийгээд тодорхой хэмжээний санхүүгийн бас нэг их үсэр байгаа учраас ялгаагүй адилхан хөдөлмөрлж байгаа юм чинь өрөвтөдөө ч гэсэн адилхан өсөж хүмүүжүүлнэ. Төхөний хүн яг би бол тэнд жаа голлох байр суурь эзэлж байгаа ч гэсэн 100% бол тэрийг авч явж болохгүй. Тэгэхээр бол энэ одоо нэг эртний өмч бүр гэрүүлээсээ холдоод энэ өөр хүүхд нь юу болж байгаа юм бэр мэдхээ хэчээ шít юу сураад хаашаа чиглэж байгаа энэ хүүхдүүд чинь нэг асын хараа чиг баримж байгаа тийм юм наалдагт чинь бид нар чинь ямар тийм юм сайн зааж өгч чадахгүй усрээл энэ эднэрийн чинь цэвэрхэн сайхан хуцлаа явуулна хаал унд юм хийж өгөн за заалаа заалаа гэд нэг тийм сүртэй юм зааж өгч чадахгүй аав нар чи яг гол тэр нэг алсын хараа чи баримжаа юу хүсэж мөрөөдөх үу хаашаа яах вэ тэр нарийн ширим чи аав нар заах ёстой байхгүй бид нар бол юугаа заах вэ бид нар чи үйлчд болохоос захвалаа тэгэл тэгээ би болохоор ингэдэг байхгүй эхлээд нэгдүгээрт нөхртөөгөө харилцаа маш сайн байх хэрэгтэй тэгэх юм бол нөгөө нөхөр чинь чихэн зөөлрсөн хүн чи ямар ч юу хэлэхэд чөлөөтэй сонсон Яг тийм сонсож байгаа үеэс нь ахвалаа л одоо гэр үл одоо гэр орныхаа жижиг сайжиг ажилд оролцуулах, туслуулах. Одоо ядчил хүмүүс авах гээд хамт явах. Аа одоо тэгэл хүүхдүүдээ одоо шил усанд оруулаа гэж хэлсэн чинь 3-ын 3 хүүхд усанд оржлаа гэж бодоход ядч нэгийг нь усанд оруулж өгөх. Гадаа гаргалаа гэж бодоход би 3 өдөр нь гаргасан бол 2 өдөр нь хөр гаргах. Хичээл сургалт зөөлөе гэж бодоход 3 хүүхдээ гэхэд негийг цэцэрлэгт нь өглөө би 2-ын сургалт нь өгдөг. Авлаа гэж бодоход би 3 өдөр орой цэцэрлэгийн сургуулаас насан бол ядаж 2 өдөр нь манаа нөхөр авах. Гэх мэтлэнгээр заавал одоо ямар нэгэн байдлаар л оролцуулна. За тэр 0 0-ыг угаах одоо тэр бүр яг тэр бүр тим юм руу оруулахгүй. Хийлгэхтэй гол нь гэж чи хийхгүй байна. Гэр орны ажилд оролцоход яад юм аа гэх биш. Ингээд нөө ивэн олоод ингээд хайцаад гэхдээ юм чи ингээд 1 2 хийгээд тэгээ ингээд жоохон
багтаад харч нөгөө чи хийсээр гадаг угаас сурчт юм уу. Тэгэл хоол идлээ. Би хоол исэн босоо явлаа. Манай нөхөр аяга олог боллаа. Одоо чи арай унтах чинь хүүхдээ шүдэ угаана гэдэг чинь бас яг өмнөд бас цалахууны ажил шүү дээ. Өдөр болгоо өглөө орой ингээл хүүхдүүдийг угаа гэж нөгөө угаачдаг хүүхдээ жамын угаад чөхөө сахуулал. Орой орон жирэнгүүт нь л за би хоёр томын шүдэн угаалгачаа. Миний хайр багын суудаг угаалгачаарэ. Гингүүт нөгөө эрттэй юм ямар ч эрттэй юм. Үггүй өөрөө бүгдийг угаалгах гэж хэлэхгүй шүү дээ. Эртээхэн ингээд хоолойны өнгөө гой дээрээ тавиад одоо ингээд гойсон маягтай ингээд хилэнгүүт нөгөө үн чинь за тэгъя гэд. Тэгэнгүүт нөгөө үн чинь угаачна. Тэгээд яг нийт дор тийм олон хариуцлага ингээд ядарч хандарч залхатл нь биш ингээд баг багаар анханаас айгүй баг багаар эхний ээлжинд зөвхөн шүд угаах ажил дээр дасгах. Тэгээд дараа нь аяг угаах дээр дасгах. Тэгээд хаа одоо ингээд би яа жишээлэл гэр орон цэвэрлж яхад тэр хүн зуртны удирдал гараа. Зурт үзээ суугаад гэх юм бас онцгүй шүү дээ. Яг ингээд адилхан гэр цэвэрлээ сууж яхад. Тэгэх юм бол за хүүхдүүдээ гадаа аваа гаргачихаа. Одоо би сайхан гэрээс тэ янз сайхан зэрлэл гой хоолыг гэдэж юм. Миний ара гараад хүүхдүүдээ сайхан салхины гараас сайхан тоглуулчаад бэр дөхөө гингүүт нөгөө ямар ч гэртэн үгүй би зүгээр юм гэж хэлтгүүлэхгүй. Аа за тэгээд ийгэл тэгээд хөрхөн аваа гарчин. Тэнгүүт хүүхэд гарах ажил гэдгийг ингээд тэр өчөөс эхлэх тэр хүн жаа би хүүхдээ гарах ёстой юм байна гэдэг ойлголт сууж эхэлнэ. Гих мэтлэнгээр эхнэр нөхрийн харилцаа хооронд айгүй сайн байх хэрэгтэй. Тэгээд эхнэрүүд нөхрөө шүүмжилдэггүй байх хэрэгтэй. Ингээд одоо туслуулъя гэд жишээлбэл ингээд туслуулмаар байгаа байхгүй юу? Одоо жишээлбэл би ингээд багынхаа заа чи ингээд шүдийн угалах чараа гэдэг ингээд нөгөөс чи өөрөө угааж өгөхгүй шууд сайдсанд ногийн төрчихэд өөрт нь бариулаад орчих нь штеп. За тэгээ угаа. А бид нар болохоор чи яс ингээд аа бэг өөрг нь ингээд дээрээс доош нь ингээд угаах гэж оролдсон штеп. Ууг нь угаасаа тэгэх ёстой. 4-5 нас хүртэл бид нар өөрөөс нь угаах хэрэгтэй. Гэтэл нөгөө аа нар чи хэзээ штеп. Оон дэр нь сайдсан дэр ногийн төрхөл. За маа угаа гэж орчих нь штеп. Одоо яг тиймэрхүү үеэс чинь эхлээл ингээл нөгөө үнэ чинь тархины угаал ойлгомлал ингээл ингээх ажил хийж байгаа хөөх. За тэгвэл үнэхээр ингээд түр баг дээр тгэл тгийч чадахгүй юм бол эхний ээлжинд ядч хоёр том нь угаалгая. За бид тгэл наад угаад гэж өөрөө угаая. Угаач. А хоёр том нь өөрөө угаач гэх юм чи хоёр том нь яг хажууд нь харцах ч угаалгах чи. Гингүүт нөгөө хоёр том нь нөгөө өөрснөө угаад ч тийм чи нэг тийм заавал нэмэлт юм шаардаад ахгүй. Тэгэл ямар ч төсөн би 3 хүн угаалгах гэжснээс ядчих нэгийгээ угааж гисэн дэрэгтэй ячихад. Аа за. За тэгвэл муудалцах юм уу? Санал зурх үедээ тоёр асуудлыг яаж шийддэг вэ? Аа анх бол нөгөө яхад төршлөггүй байх үедээ одоо ингээл гомдчихвол дараасаа гуйлгуулгаал нөгөөх нь намаа яас ингээл аргахыг хүлээгээл нөгөөх нь тэгэл дүлий дүн бориогоо аргатаа мэдхгүй ингээл хэд хоног ингээл намаа баг яасныг ч мэдхгүй тэ анзаарахгүй л яваад тэнгүүт нь миний уур хүрэл улам шадрандаа хөдлөөлцөд гуйтл нь яатлна гээл ингээл дуурч муурахгүй хэдэн хоног дуурахгүй та чи яац юм бэ гэд ингээл нь дуурахгүй тэ нэг асуухаар нь юу ч хэлэхгүй ахиадгүй чи яац юм бэ хэр юм хэлэхгүй бүр 3 4 ингээ аргадуулчих юм шиг санаа амардаг байхгүй юу аа одоо болохоор тийм биш үлсэн зүгээр л тэр хүн намайг яг юунд дуурж байгаа яг миний яг юу бодоод би яг ийм байдалтай байгаа гэдэг ихтэй хүмүүс ч мэддэггүй юм бэлээ хэлэхгүй л бол мэдэхгүй тэд нар ч ямар бидний тархинд ороод үлдсэн биш яг юун дээр яагаад дуурлаад байгаа гэдэг чи ойлгохгүй учраас яг ингээд тэр нэг уур хүрсэн тэр нэг өөр тааламжгүй болсон үед хамгийн гол нь яг нэг сэтгэлээ контролдох сэтгэл хөдлөлөө байрч сурах. Яг тэр акшнд нэг гүнзгий нэг хитэд амсга аваад за яг одоо бол яг энийг хийх цаг нь шээ. Би тайвшраад хийх хэрэгтэй гэдгийг өөрөө мэдчих юм бол хэсэг хүлээчихэд өөрөө тайвширсан. Тайвширсны дараа тэр зүйлийг би тэр хүнд илэрхийлэх юм бол арай зөөл нөр эртэхнэр ойлгуулж чадна. Тэгэхгүй яг сэтгэл хөдлөлтэн байгаа үед тэрэ дандаа яг тэр хүний буруу юм шиг ингэж хэрүүл гуйж байгаа юм шиг хилдэг учраас нөгөө би ингээд ойлгуулах гэж ядж байгаа зүйлээ эргээд хэрүүл болгох юм аа өндөртэй байгаа учраас тэр үедээ би ингээд тайван аль хоор тайван уурлах байх хэрэгтэй. Шууд өөр юм хийгээл тухайн юм амьд өөрчлөл тайширж агаад тэгээд хинч цаад болохооргүй
хоёулахна яг суугаад сайхан цай ууж байгаа үедээ юм уу эсвэл орой орондоо хүүхдүүдэд онцолжод орондоо ороод нэг хэсэг хаас өмнө нэг 10-20 минут юм ярилцдаг. Яг тэр үе ашиглах ч юм уу. Эсвэл одоо яа тийм бүр болохгүй заримдаа одоо зүгээр мессенжерэр ч юм уу ингээд захаа бичих маягаар. Ер нь ихэнхдээ бол яг тэр орой орон доошны хандаа хэсэг ярилцдаг юм л та. Тэгээ яг тэр үе дээрээ ингээд хийлэн миний ингээд өөр хүрээд байна аа. Бачимдаад байна аа. Чи наваа тайшруулаад өгөөч. Нөгөө хүн чинь хэлээч яагаад яасан юу болсын. Тэгвэл би ингэж ингэж яасан чи ингэж ингэж яагаад байна. Ууг нь ингэчүүл болчих гээд байгаа юм. Чи зүгээр намайг одоо ингэж хэлээд төчхөө. Би зүгээр ингэж зүгээр л харагдуулмаар санагдаад байсан юм аа. Тэгсэн чинь намайг ч зарахдахгүй байна аа. Чи намайг зүгээр нэг аргатаал за болноо. Яаж хийж байгаа л амьдрал болно шүү дээ. Ямар өхөл зовлон тохиолдсон юм шиг. Хойл яаж хийж байгаа дард нь гарнаа гэж би яг тэр үгийг ч сонсохыг хүсээд байсан юм аа. Тэгэхэд нөгөө хүн чинь аа за би тэг хэлээд өгөө гэж хэлчихмүүт нь харин ингээл хэлчих өстэй юм баггүй юу гэж ингээл ингэчихмүүт нөгөө жаа за гэж. Тэгээ ерөөхдөө нөгөө ярилцаа сурсан гэх юм уу? Тэг товчхондоо би өөрөө яг юу хүсээд байгаагаа тэр хүнд ойлгуулж чаддаг. Яриагаар ойлгуулж чаддаг болчихсон. А ерөн сэтгэл хөдлөлөө маш их удирдах чаддсан юм байна шүү дээ. Яг тэр уур хүрээд байгаа үедээ хэлэх биш те тайвширч хагаад хэлж чадна гэдэг чих мундаг байна л да. Ялангуяа эмэгтэй хүмүүс бол сэтгэл хөдлөлөө удирдахд их хэцүү байдаг шүү дээ. Харин чи бол их мундаг юм байна аа. За сайн байна аа. За тэгээд амьдралын зориг хаашаа чиглэж ийн чиг хандлага хаашаа явж ийн энэ талаар нэг хэлээч. За ерөнхийдөө бол цаашдаа би одоо ер нь бодсон нэлээ олон жилч бас бодлоо. За ер нь цаашдаа одоо яг эмэгтэй хүмүүст яг эмэгтэй хүн байхт нь, эхнэр хүн байхт нь, ээж хүн байхт нь тулгамдж байгаа асуудлууд яг нийтлэг тулгамддаг асуудлуудад гарц гаргалгаа санал болгосон одоо тийм аргуудыг санал болгосон тийм сургалт гэх юм уу да. Аа. Тийм сургалт хийдэг одоо Women Education Center гэж өөрөө тгийж бодоод байгаа. Тэгэхээр тэр нөө гадуур олон нийтэд одоо тийм энэ тийм сургалтанд ордгоо мөртлөө хүмүүс ингээд байнга яхаа мэддгүү хайгаад байдаг. Тэгээд энэ тэндээс ингээд мэдээлэл авахаар ингээд аалах цог яг ингээд яг яхаан тодорхой тийм системтэй ойлгомжтой 1 2 3 4 гэдэг ингээдсэн тийм юм байхгүй. Тэгэл ярьж байгаанууд нь болохоор яг тусдаа ингээ яг нэг хэсэг хэсгээр зарим нь яг тэр санхүү ярьдгийн санхүүгөө л яриад байна. А тийм гэр бүлээ ярьдгийн гэр бүлээ яриад байна. Хүүхдийн өмжил ярьдгийн тэнд хүүхдийн өмжил энэ чинь хоол ярьдгийн хоол ярьдаг. А эдгэр чинь нийлээд бүгдээрээ нэгтгэхэд ирэхээрээ эмгтэн үн тулгамддаг яг гол гол асуудлууд байдаг. Тэгээ яг энэ асуудлуудыг нь шийдвэрлсэн яг тэр нэг үндсэн арга барилыг нь олгох гэх юм уу? Суур боловсрал гэдэгтэйг адилхан суур тэр аргын заагаад өгч юм бол өөртөө цаашдаа баялагжуулаад одоо жишээлбэл би ээж нарт эрүүл хоол байлаа гэж бодоход яг эрүүл хоол гэдэг чинь яг нацэр дээрээ яг үндсэн яг ямар ямар зүйл байвал болчт юм бэ гэж заагаад өгчлөө гэж бодоход тэгвэл тэр хүн цаашаа түлийн юм бол би тэгвэл одоо талах байр сурах хэрэгтэй байна. За талах байраа сурлаа. Одоо талхаа ахиад өөр яаж гой байр сурах уу гэнгүүтээ талхаа янз бүрийн үртэй хойлоод нөгөө нэгдүгээр гурилаар байдг ус юм бол тэргээ хоёрдугаар гурил болгоод дараа нь бүхэл бүрийн гурил болгодог шиг гих мишлэнгээр нөгөө анх үүдсэн суур юм дээр өөрийгөө улам цаашаа хөгжүүлэх ёстой. Яг тэр суур юмнуудын заагаад өгч юм бол эмгэгтэй хүмүүс цаашаа өөртөө хөгжүүлээ явах чадвартай гэж би бодоод байдаг байхгүй. Яг тэр суур юмгийн заах тийм цогц сургалт гэх юм уу да. Үндсэн ингээд эмгэгтэй хүний тойроод нэг хэд хэдэн асуудал байгаад байгаа юм. За нэгдүгürt за хой хүний өвжил байгаа юм. Карьер, ажил, карьер гэсэн үг байхгүй юу? Ажлын бас ингээд ажил хийж байгаа юм чинь тодорхой хэмжээнд нэг байр суурь эзлэх юм хэрэгтэй байгаад байна. Энийг тодорхой хэмжээгээр салгаад ойлгосон ч болно. Ажлын карьер болоод хой хүний өвжил гэдэг салгаад ойлгосон ч болно. Ерхэд нийлүүлэлт ойлгосон болчих жоо. Хоёрт нь болохоор хоолны асуудал байгаа. Гэр бүл болчлоо. Гэр бүл болохоос өмнө угаасаа хүн юм иддэг учраас энэ яалчгүй хоол гэдэг зүйл бол зайшгүй даах шаардлагатай болчихно. Гуравт нь санхүүгийн асуудал байгаа. За тэгээд дөрөвт нь болохоор гэр бүл. Гэр бүл гэдгийг дотор нь задлаад нөхөртөөгөө харилцах харилцаа, хадмуудтайгаа харилцах харилцаа, хүүхэдтэйгээ харилцах харилцаа гэдэг юм ингээд задлж болчихоо. Ерөнхийдөө нэг иймэрхүү гих мэтлэнгийн ингээд часаахан бол нэг миний харж байгаа бол нэг 6-7 асуудал байгаа байхгүй юу? Гэхдээ энэ дотроосоо дийлэн хийх нь за хоолыг бол ямар нэгэн байдлаар хүн ингэж сурчдгийг юм байна. Энэ чинь нөгөө хүнээс шалтгаалгүй энэ цааталт нь хин нэгэн байхгүй зүгээр л би өөрөө
цаг цагаа зарцуулаад би өөрөө яаж үл хийчихнэ асуудалгүй. За санхүүч гэснээр баг ялгаа. Өөрөө л тэрэнд хариуцлагатай байх юм бол энийг учрыг нь олж ерөөхдөө болоод байна. А тэр хоёр хүний карьер ч гэснээр би өөрөө өөртөө оногц ажилласан айгээл өөрөө би өөрийгөө хөгжүүлээд ингээд явах юм бол карьертэй байж чадаад байгаа. А яг хамгийн гол нь хүмүүсийн хийж чадах байгаа ойлгомжгүй байгаа асуудлын жоохон харилцааны асуудал буюу тэр дундаа энэ гэр бүл доторх хүүхэдтэйгээ харилцах харилцаа гэхээсээ илүүтэй хатам гэхээсээ илүүтэй ерөөсөө нөхөртөөг ойлголцох. Нөхрөө хайрлах, нөхөртөө хайрлагдах. Яг энэ эхнэр нөхрийн хоорондын харилцааны асуудал дээр одоо гаргалгаа гаргаж чадахгүй, тэрийг асуудлаа шийдвэрлэж чадахгүй, айгүй ужигшруулад, айгүй удаагаад бүр ингэ саллах хэмжээндээ тулцсан. Бүр яахаа мэдхээ байдсан. Тийм байдал айгүй их надад ажиглагдаад байхгүй. Тэгэхээр би төлхөө яг энийн ихний ээлжинд ярьж байгаа яг одоо л. Бусад юмнууд нь зүгээр хажууд ингээд дагалдах маягтай болоод байгаа байхгүй. Ер нь хараадахад хүртэвээ ингээд яг ирүүл ингээд сайхан харилцаатай байгаа хүн өөрийнхөө хувь хүний хөгжилт дээрээ одоо карьердээ анхаарах одоо анхаарах нэг анхаарал нь сулрдггүй юм байна. Улам хөгжүүлж чаддсан байна. Яагаад тэгэхээр сэтгэл зүйн тайван байгаа учраас нөхөртөөгөө хэрэлдээд муудалцаад байгаа хүн чинь юм уу тэр өөрийгөө хөгжүүлэх ажлын карьер сэтгэл зүйн үед ямар ч тийм тайван биш болсон юм чинь хүүхдтэйгээ өөртөө тайван биш харцсан. Хоол ундаа өөртөө хийхтэй нэг тийм гоё сайхан хоол хийчихсэн ямар ч тийм нэг дуур сонирхол байхгүй байд юм бэлээ юм. За тэгээ ихнэр нөхрийн асуудал ярихаар зарим нэг юм хтэйчүүд нөхрөө магна дээрээ тавьсан бүх зүйлээ одоо нөхрөөсөө асуудаг нөхрийн зөвшөөрлөөр ямар нэгэн зүйлийг хийдэг. За зарим нь бол за тэр нөхөр хамаагүй би өөрөө мэдэн шийдвэр гаргана гэдэг ийм ихнэрүүд байдаг. За чи бол альд нь хамаарч байна? Тэр жишээлбэл тэр чинь одоо ингээд гэр орны жижиг шажиг юмнуудыг бол өөрөө бие тааж шийдгээд тэрийг заавал нөхрөөсөө асуух шаардлагагүй. Харин тэр зайлшгүй одоо эрттэй хүнд хамааралтай санхүүгийн том том зарцуулалт одоо шин том том худалдаа авалт. За тэгээд хүүхдийн сургууль хүмүүжлэхтэй холбогдлоо том шийдвэр жишээлбэл сургууль солих ч гэдэм үү, цаашдын мэрэгжил сонгох ч гэдэм үү. Яг тэр нэг аа хүний үүрэг оролцоотой юм дээр бол зайлшгүй асуусан дээр. А тэрнээс зүгээр өнөөдөр ямар хоол хийх вэ? За тэрийг бол нөхрөөс ер нь баян асуух шаардлага байгаа ч юм уу. Зарим тохиолдолд өөрөө тэрийг шийдээд хийцэн зүгээр. За өчтөр ийм хөө хоол хийцэн одоо нэг ийм хөө хоол хийх гэдэг юм. Тэр чинь нөгөө асуудлын том жижигсээ шалтгаалаад бид нар өөртөөхөө хариуцсан байгласаа бидэнд өгсөн байгаа тэр нэг ээж хүний үүрэг дээр байгаа одоо хүүхдтэй хитэн цагт унтуулах уу гэдэг юм үү те ийм нэг ийм юмныг бол нөхрөөс асуудаа шаардлахгүй шүү дээ. Харин нөхөртөө хүүхдтэй ерөнхийдөө ямар тоглоом тоглоулах зүгээр үү гэдэг юм уу тэр мэрийг бол нөхрөөс санаа бодлын асуухад бол зүгээр шүү дээ. Одоо хүүхдтэй ирээдүйд ямар хүн болох ч байгаа тэрнтэн таарсан ямар тоглоом байвал зүгээр үү гэдэг юм уу гэх мэт ингээд тиймэрхүү юм бол нөхрөөс асуусан зүгээр. За баярлаа. За одоо тэгвэл жоох сэдвээ өөрчлөе. Яагаад гэвэл Хөх хотын уламжлалт ангаах ухааны эмчээр төгссөн хүн учраас танаа гэр бүлийн хоолны соёлыг сонирхъё. Манайх ч ерөөдөө ер нь бол тийм бэлэн бүтээгдэхүүн баг хэрэгэлдэг. Савлсан бэлэн бүтээгдэхүүн аль болохоор өөртөө болж өгвөл өөртөө хийчих дуртай. Тэр нь илүү амттай эрүүл байдаг. Аа тэгээд бас нэг юм болохоор аль байгальтай ойрхон хүнс төлөх хэрэгэлдэг. Байгалийн хүнс гэсэн. Байгалийн гаралтай. Тийм, ерөнхийдөө генетик өөрчлөлтөнд орсон тийм юмнаас баг татгалцдаг. Гэхдээ яг нь жимс бол их хийднэ маань ахча. Цагаад их хэрэглэх өөрөө нөгөө генетик ойрхон хүнс болохоор цагаад маш их хэрэглэнэ. Цагаад их өөрөөс бол тусруулаад хэрэглэнэ. Аа тэгэл ерөнхийдөө нөгөө эрүүл зөв хоолтын талаар бас хүн шиг судлана. Уламжлалт хүнсээ бас ер нь их төлхөө хэрэглэнэ. Аа сүүлийн үед бол ер нь аль аль талаасаа бодсон өдөрт нэг л удаа махан хоол идчихэ. Тэгтээ яг ингээд 100% ингээд яг тийм юм дагаа явах чинь угаасаа бид нар бас ингээд багаасаа идэж уугаад өссөн мэс баяжтай цайнаас ахуулаад гурил мах сүү. А тэгэл нэг мах чанж идэхэд тажиудалт нь ингээд гурил чанаад ногоо тавиад иддэг. Энэ юм чинь өөрөө ингээд нөгөө бас нөгөө бидтрийн бас нэг амьдралын нэг тодорхой хэмжээний хэм маяг болсон. Тэгээ амт нь бас гоё таалагддаг. Тэгэхээр яг шууд догт амьдралаас аваа ячихэд бас амар сонирхолтой болчихог. Одоо шилэл KFC чинь муу гэд хүмүүс ингээд яриад л идэх мөртлөө бас яг огт KFC идэхгүйгээр амьдр мэд чинь бас хэцүү шүү дээ. Coca-Cola уухгүйгээр огт уухгүйгээр амьдр мэд чинь бас сонир шүү дээ.
одоо хааныг уугаад хааныг кесээ чинь гоё штэ тэр чинь гоё гоё шаарсан дахин юм ах би тэр гэртээ шараа шараад яг тий гоё кесээ шиг гоё шаарч чадах уу хааныг юу ямар өдөр болго идээд байл тэр чинь үнэхээр хүний биед муугар нуулна хааныг идж байгаа тохиолдолд яах та тэр чинь би өөрөө тэр чинь зохицуулаг гаргачих юм чи ер нь бол хоолн дээр бол нэг тийм олон ингэж хүн ойлгохгүй тийм нэг эдрэтэй ол юм ярих гэхээсээ илүү ерөөсөө л нэг хитгэ ойлголт өгөх байхгүй юу. Хотоотоо 4 хуваа. 4 хувааны 2-т нь хоолоо хий, 1 хувьд нь усаа шингэн юм аа хий, үлцэн үеийн хоосон орхио. За энэ нэг үнцэн ойлголт байна. 2-т нь хоол хүнс чи өөрө халуун чанартай, хүйтэн чанартай гэж ерөөхдөө нь хоолынтай хуваачиж байгаа маа. Тэгээд уйлралтаа тааруулж хоол идэе. Хаврын өвөл намар уйлрал болгон яг өөр юм гэсэн чанартай өвөл жишээлбэл хүүтэн сэрүүний уйлрал учраас яг энэ уйлралд халуун бүлийн чанартай хоол унд иднэ. Халуун бүлийн чанартай хоол унд гэж яг ямар ямар хоол байх уу гингүү тэмчин ингээд задлаад өгчих юм байхгүй. Жишээлбэл адууны мах чинь яагаад өвөл адууны мах гэдэг адууны мах өөрөө халуун бүлийн чанартай а өхрийн мах сэрүүн чанартай хоньны мах бүлийн чанартай гих мишлэнгээр ингээд уйлралдаа байгальдаа зохицуулж а дээрэс нь хүний бие махбод ч өөрөө өглөө өдөр орой гэнгээ энэ 24 цагийнхаа үед бас махбод нь ингээ өөрөө өөрчлөгдөд явж байгаа байхгүй юу. Одоо яг би нэг уламжлалтынх нь үгээр хэлэхээр хүн ойлгохгүй хий шар бадхан гэдгээр хүн бас ойлгохгүй. Өөрөөр хэлбэл өглөө болохоор хийний цаг дийлэнгүй боёо жоохон сэрүүн төрлийн хүний бие тийм болчихно. Тийм учраас тэр сэрүүн гэдэг нь одоо жоохон баг зэргийн хүүтэнд үгээ ойлгочиход болно. Эсвэл тийм нэг хуурай, нэг тослоггүй, нэг тиймэрхүү үзүүлгээ ойлгочиход тэрийг дарддаг юм тослог, тослог чанарын одоо халуун бүлийн чанарын тийм хоол ундгээд монголчууд яг өглөө болохоор тийм тостой, боорцог, өрөм, сүйтэй цай энэ жоохон тиймэрхүү энэ өглөө бүр ингээ жоохон хий ихтэж хүн босч ирдэг учраас тэрийг нь дарах хоол унд иддэг. А өдөр нь болохоор хүний бие ингээ гал ингээ дэшээ явдаг учраас тэрийг нь дарахын тулд жоохон сэрүүн хөнгөн хоолнууд иддэг өдөр нь. А орой болохоор хүний бадхан гэдэг нь өөрөөр хэлбэл шороо усан мах байдаг гэдэг. Тэр нь болохоор айгуу тийм хүнд чанарын хүний бие өөр ингээ хүнд чанар руугаа орчдөг учраас тэрэнд нь тохирсон хөнгөн төрлийн орой идэ гэдэг. Ерөнхийдөө яг нэг иймэрхүү ухтгүй нэг л тайлбарласан байдаг. Тэгэд эрэндээ зохицуулаад өөрснөө хоол удаа идэх гэсэн байдаг байхгүй. А тэгээ нөгөө монголчууд яг уламжт их хэрэглэнийх нь хүнснийх нь ингээд нөгөө яг халуун чанартай, хүйтэн чанартай юм. Амтаар нас хуваацсан байгаа. Халуун бүлийн чанараар нь хуваацсан байна. Амт гэж байгаа, 8 амт гэж байгаа. 6 амт гэж байгаа. 6 амт гэж байгаа. Тэгээ 8 чадал гэж байгаа. 17 эрдэм гээд байгаа. Тэгээ ингээд ийм олон зүйлээр нөгөө хоол хүнсээ хуваацсан. Тэгээ ингээд хооронд нь тохирулж иддэг байсан байхгүй юу. За монголчуудын хувьд тэгвэл өвөл одоо мах идэх нь ойлгомжтой. За тэгвэл махнаас өөр одоо юу идэж исэн байх вэ? Өвөл ерөнхийдөө дандаа тосттой юм уу? Тос. Өөрөөр өвөл өөрөө хүүтэн ширүүн ийм цаг үйлрэл учраас тэрэндээ таарсан дандаа тослог хүнд бүлээн халуун чанартай ийм юмуд идэв. Таан тос, бор тос, нөгөө хольсны тос энтер гэдэг. Тийм. Одоо тэд нар ч өвөл идэх нь ийм учиртай л гэсэн үг байхгүй юу? Өөр юм. Дундаа болохоор одоо тэр тос мос чи идэхгүй нэ шүү дээ. Дундаа болохоор ч ерөөхдөө сэрүүн уусан ч гэсэн тийм тарг айраг тэгэл уусан ч гэсэн сүйтэй цайгаа баг уугаад хэрэм дөлгүй унт гэдэг юм. Тэгвэл яг одоогийн одоо ингээд тэр үе чинь малч хамдрал байсан. Тухайн үеийнх нь одоо ойр орчных нь агаарн цэвэр, усан цэвэр байсан. Хийдэг ажил нь хөдөлгөөнтэй байсан. Тэр их өөх тосыг задлж чаддаг байсан байх нь. Жишээлбэл мах хэдлээ гэж бодоход махны хажууд дагалдуулаад жүүс сам уцаач гэдэг юм уу, гонд мэнд ингээд идээд энийг ингээд задлждаг байсан байх нь. Араас нь айр гуулчдаг байсан байх нь тий. Одоо ч юм болохоор бид нэр хотод дотор ирсэн хөдөөнөөс хоолоогаа айрг нь бид нар аваа дууя гэхэд бэлэн хажууд алга. Аваа дуулаа гэхэд байгаа айрг нь аваа дуулаа гэж бодоход тэр нь цэвэр айрг ч юм уу, гүр ч юм уу, холдтой ч юм уу, гүр ч юм уу тийм. Тэгэхээр одоо энэ айрг чинь орлох өөр одоо энэ орчин үеийн одоо энэ хоолтнд байгаа гаднаас орж ирсэн хүмүүсийг бид нар хажуудаа байгаа хүмүүсээс авч хэрэглэхэд зүр аргагүй болчиход байгаа юм. За ингээд бид нэр орой ингээд сайхан сүүгээ уумаар байт гэтэл нөгөө литрийн сайхан сүүнүүд чи хотын би дурын дэлгүүрт ороход тэр сүч байхгүй л хаа. Тэгэхээр нөгөө яг уламжлалт хүнсээ идэж хэрэглэн гэдэг чинь бид нар өөрснөө гэртээ хийх асуудал агаад байгаа хэрэг. Яг одоо бол. За дараагийн асуулт бол 3 хүүхэд гаргасан ч гэсэн яаж юм гуйлык бай чадчихэйн аа энэ талаараа нэг хуалцаач.
За гуайла гэдэг чи одоо нэг төрт удан байна аа. Ээжигээ дуурацсан байна. Оо за. Аахан талыг дуурасан бол тархалт магадлал өндөртэй байх байсаа дээжгээ дуурасан ер нь тийм шүрмслэг талдаа. Биеийн бүтц өөрөө болчин шүрмсэлэг талдаа. Тийм сул мах өөх багтай. Тийм баггүй юу? Аа тэгээ хоёр дахь талаар миний өөр нэгөө зуршиллохоор нөгөө багасаа ингээ айгүй олон спортер хичээллээд нэг хэсэг биеэ бүр айгүй чангалсан байсан. Ер нь дасгал тийм биеийн тамирын хөдөлгөөнд бол маш дуртай, бүжигт маш их дуртай. Ер нь хөдөлгөөнд маш дуртай. Хөдөлгөхгүй зүгээр сууж чаддаг байхгүй. Тэгэхээр энэ бас нэг юу байгаа. Тэгээд дээрэс нь гурван ойрхон жоох хөвгтэй гэдэг чинь ласарга, гадаа гаргах тэгээл жойлгомжтой байнгын хөдөлгөөн хийж байгаа байхгүй. За тэгээд хоол байгаа. Би нөгөө урд нөгөө бас 7 жил болсон. Учираас тийм айхтар өөхт тустай хоолны хийддэг. Тэгээд дээрэс нөгөө аюу их жимс хийддэг ойр орхон. Дээрэс нь эсвэл амттай юм аюу хийддэг. Эсвэл ч өөрөө нөгөө хоолыг аюу цаадаг. Дээрэс нь ер нь тэгэл их туранхай байх нь бас нэг үнц юм даа. Тэгэл л дээ эсвэл амттай юм их хийдтэй. Амьдралын зөв зуршилтаа. За тэр эрт босоод эрт унтдаг. Тэгээ өшөө чинь хорт зуршилгүй арх тамхи хэрэглэхгүй. Аа, арх бол барахтаа бол хэрэглэхгүй. Хаа нэг бол найс нөхдийн хэмжээнд вино. За нэг цагаан арх байлаа гэж нэг ганц хундаг татлах ч юм уу. Тийм хүн байна. Тэрэс бүр гэж согтлоо ууж ингээд юм бол байхгүй. Тэгээд амтд нь нэг тийж хийдтгүү. Жихэр. Ялуунд бол дуртай. Ялуунд дуртай. Тэгтээ би тийм нөгөө нэг юм кремтэй сүүн кремтэй ч юм одоо юу ч гэлтэй. Аа, яг тийм нөгөө маслан кремтэй орш торт иддэг би. Тэр угаасаа баг нэг арай таргалуулдгүй. Тэгээд идэхтэй нэг ганц сүн хайцаа идэлтэй л өрхөд гар болчих тийм дээ. Амтд нь нэг тийм дуртай ш нь ялан амттай амт ашиглаад амтлаа нэг тийм дуртай биш. Одоо нэг шүл сасгарсан гоё гашуун аар бол тий. Одоо энэ шар доктор шар докторын тэр нэг эсэглэн нөгөө цэвэрж царганы шүүс. Да ингээл ярангууд баг шүл сасгарч аахгүй. Тэгээ нөгөө хатаас нь тийм эсэглэн гоё жимснүүд идэж штэ орсын. За орс марсаа. За тэр мэрэ чим бол тэгээд их их тоног идэхгүй ачвал тэгэл л баар хэцүүд чинь нөгөө тамиг татдаг юм шиг л. Аа тэгээ эсэглэн амтнд их дуртай тий. Тий бүр айгүй дуртай. А ходод нь тэгээ дасууд хүмсэхгүй юу? Гайгүй. Ходод угаасаа ирүүлээ. Бүр ингээд тий. Тий ер нь алт нөгөө нэг удаа ид хинжээгээ ингээд ишээр идэхгүй яг ингээд ходод нь тааруулж идэх тахаар ер нь бас ходод гайгүй. Аа за. Чи би эсэглэн амттай юм хоол идэхний дараагаар идэж гинүү эхлээд идчихээ дараа нь хоол идэх. Энийг би ерөөхдөө жоохон снэк май гэж үздэг шүү дээ. Хоол хооронд. Аа. Хоол хооронд ингээл нэг өсөөл нэг хоёрын хооронд яа. Эсвэл ингээд яг ингээд нэг гоё ажил хийгээд суух нэг гоё мэдмэр санагдал. Эсвэл яг нэг гоё кино үзэх гээд нэг гоё амттай мэдмэр санагдал. Тэр үед одоо эсэглэн амт дээр байдаг байхгүй. Аа за. Тэгвэл эсэглэн амт бол маш чухал үр өгч байгаа юм байна. Тэгэд амралтын өдрүүдэд бид нар баян гагаар сэлгэнээр нуул хадаар явна. Хүүхдүүдэд дагуулад байгальд аяга дуртай. Энэ басны нөлөөлөд байгаа юм сэтгэл хөдлөл сэтгэл зүй нөгөө одоо нөгөө ангаахын чиглэлийн хүн учраас хүний биеийн бүтцийн онцлог эмэгтэй хүний биеийн бүтцийн онцлог тэр даавар яаж нөлөөлөд байгаа мэдчихэж байгаа нэг дүрт хоёр дахь бас гайгүй сайн нөхцөлтэй суучжээ тийм сэтгэл зовоогоод уймраагаад одоо сэтгэл өмүүлээд авах юм баг. А тэгээ дээрэс нь өөрөө бас тэр тал дээр сайн суралцаад одоо өөрийгөө контролдох юм а бас сайн хийгээд сурчаар сэтгэл хөдлөлөө байраад сурчаар нөгөө одоо шил хүүхнүүс чинь ингээл амар уурлаад цуцаарлсан одоо стрессэд тайлах гал ай хоол унд иддэг яадаг чинь тэг ингээд нэг тийм буруу зуршилтай болчихдаг штэ тамиг татах матхаа сахуулал. Тэгэл тэрд нар чи эргэл нөгөө тархах юм бас их үнс болоод байгаа хөө. Бас нэг хамгийн гол юм чинь нөгөө юм Монгол эмэгтэйч төрсний дараа биш төрхөөсөө өмнө яг жирэмслэл хоолндоо анхаарах хэрэгтэй. Тэгээ илүү одоо жинтэй байх. Ер нь 10 кг-аас дээшээ илүү жин гараал хэтлэх юм бол хоолндоо анхаарал зөв хоолтонд ороод ирэх юм бол тэр анхаасаа илүү жинтэй төрчих юм бол төрсний дараа тэр жингээ айхад хэцүү. Улам л нэмэл явцсаар агаал тэгэл нөгөө 50 60 та өмнө чинь бараг 70 80 90 болтлоо тархлаа. Тэгээ тэр жингээ чи айхад хэцүү болчих. Би ер нь нөгөө жирэмслээд жин 10 кг-аас дээш нэмэгддэггүй. Яг нэг 9 8 9 ил дээр очиод гацчихдаг.
Гурвалан дээр нь тийм эсэ. Нөгөө хоолны хувьд ч гэсэн дэ анханасаа зөв хоолтлаа сурцсан учраас. За баярлаа цацаада. Ингээд өөрийнхөө туршлагаас илэн далангүй хуваалцсанд баярлаа. Ингээд цаашдынх нь ажил хөдөлмөрт нь улам илүү амжилт бүтээлийг хүсье аа. За баярлаа. За баярлалаа. Манай подкастыг сонсон та бүхэндээ баярлалаа. Та манай YouTube суваг болон Facebook хуудсанд нэгдэн цааш нь түгээн илгээнэ үү. Амьдралтан аж аргалаар ажилтан амжилт бүтээлээр дүүрэн байх болт.